хамгийн цаашааж байгаа хүндэтгэж байгаа ийм сайхан бүтээл байгуулалт юм аа. Баяр хүргэе бүгдээрээ. Дүүргийн эмэлгүй төрх газруудын гадна тогтцолтой ажлыг хийх ийм том төслийг хэрэгжүүлж шатлын эмэлгүүд маань бол 30 жилийн туршид зарим 40 жилийн туршид гадна манай иймч ажилтнууд маань бол бас машин тэргээд авах ажил төвчны гинтгийн тархаал орсол аваар ям зүрийн зүйл зохиотод бол бид нар тийм баг мөнгө биш баг мөнгө биш. Тэгэд энэ ажил маань бол энэ иймч эмэлгийн ажлуудын та бүхэн айх тухтай өндөр эмэлгийн дарганы зорилго их тэнд ажилтны хүмүүсийн зорилго онгорхой зорилго Thank you.